За тухайлбал Арахангай аймагт Ойн хөнөөлч хавьж устгалын ажлын үр дүн цаашид авч хэрэгжүүлэх харамжааны талаар тус аймгийн байгаль орчны газар болон Ойн газрын албаагчид уулзалтж шаардлагатай арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр холбогдох албаны хүмүүст үүрэг өглөө. Мөн Арахангай аймгийн Цэнгэр сумын Орхон багт үйл ажиллагаа явуулж байгаа уулуурхан компаниуд Орхон голыг бохирдуулж байгаа гэх асуудлаар аймгийн байгаль орчны газар за түүнчлэн Орхон чулуут голын сав газрын захиргааны холбогдох мэрэгчлэнүүтэй уулзаж шаардлагатай авч хэрэгжүүлэх харамжааны талаар хэлэлцсэн байна. Тэгэд ойн тухай хуулиар байгалийн дагалдах одоо бүтээгдэхүүн ургамал гэж байгаа хэрнээ журамд болохоор байгалийн ховор ургамал гэж байчих. Тэгэхээр энэ хоёр зөрчилдөөд одоо янз бүрийн эрүүгийн хэрэг үүсэх одоо дааж давшгүй торгуулд оногдох ийм одоо асуудлууд бол гарч байгаа. Энийг бол бид бас өөрчилж цэгцлэх шаардлагатай. Хэдийгээр хувьсан өөрчлөгдөж байгаа байгалийн үзэгдэл дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөд холбоотой гэж харж байгаа ч нөгөө талда хүний буруутай үйлдэл томоохон нөлөөг үзүүлж байна. Наандаж байгалийн баялагыг хүртэх нэрэдлэр модыг тарьж булгалах, ан амьтны хүнс тэжээлийн нөөцийг хомсдуулах гээд асуудал мундахгүй. Тиймээс салбарын сайд орон нутгийн ажиллагаа давхар мэрэгжлийн багтаа явж хяналт шалгалтыг мөн хийжээ. Хуулийн хүрээнд бол анхаарах усны тухай хуулийн хэрэгжилтийг хангуулахтай холбоотой асуудлууд байна. Тэгэхээр бид нар энэ дээр бол улсын байцагчийнхаа эрх үүргийн хүрээнд бол тодорхой холбогдох арга хэмжээнүүдийг аваад байгаль ажихуйн нэгжүүдэд зөвлөм чиглэл өглөө. Өнгөрсөн үед бид хурц цастай зүтруухан өвлдсөн. Энэ нэг талдаа ус тэжээлийн нөөц бэлдэх гээд ч зарим хэсэгт хадах ургамлгүй улсантай давхар холбоотойгч ярьж байсан удаатай. Энэ мэт асуудал уур амьсгалын өөрчлөлт бэлчээрийн нөөц багсантай хамаарч байгаа тул үүнд ч мөн анхаарах хэрэгтэй болжээ.